Одоо болохоор сервер дотор номер 397 аргуус яаж тоглодгийг та бүхэн одоо харж болох нь. Би энэ дотор бол бүр байхгүй, 397-д шал арчиж байгаа. За, тэгэхээр ямар ч байсан тоглолтондоо оръё. За, ямар ч байсан rank гарчлаа. За, орчихъё. Йо bro, оролтоо bro. Йох. За, дахиад хайх нь дээ. Йоо, ямар азар. Йоо, сая би lane ээ roam болгосон байсан байна шүү. XP болгочихлоо. Оо, сая зүгээр надад сануулга өгсөн бид нас бурхан дээрээс. За, ороорой найз, ороорой, ороорой. Bro. Чиний сүүлийн найдвар шүү. За, орсон. Let's go. За, би хамгийн түрүүнд сонголтоо хийх юм байна. За. PS битгий бандаарай. За, ямар ч гэсэн Аргус бандсангүй шүү дээ. Сонголтоо хийсэн. За, энэ ингээ аймар суг бачка. За, let's go. За. За, бүх юм хүмүүс бүгдээрээ сонгочлоо. За, би бол одоо хэнтэй тулах юм бол одоо. За, миний build ямар ч байсан ийм байгаа. Та нар одоо pro хүмүүс юм чи одоо надад би мэдэхгүй шүү дээ. Тэгээд туслаад өгөөрэй. За, одоо харж байгаачлан би одоо энэтэй л таарахаар боллоо. Энэ ч одоо гайгүй хэлээ. Ult аа хийгээд оронгуут нь ult аа дарахад л болно шүү дээ. Бол тий. За. За. За, ийм бол угаасаа шууд lane рүүгээ очиж байгаа. Одоо энэтэй бол энийг бол эхлээд гайгүй хожих гэх юм. Үй! За. За, ямар ч байсан тал цусыг бол аваа ичлээ. Үй! Йой! Энэ чи бараг тоглож мэддэггүй баачка юм шүү дээ. Ма! Э, easy. За, first gear бол амархан мөлөө. Үй! Э! Crab авна. Minion зодно. Яа. Энийг бас давхар өдөх хэрэгтэй. Яа. Би бас үзвэл үзэн шүү. Агаанд. Энэ ч одоо petrify-гүй бас тий. Би ер нь арай илүү байна. Яаж ч үзсэн. За, ult аа авсан. Орох уу яах вэ? За. За, баларсан, жижирсэн. Жижирсэн. Яа. Яа, тий. Йоо, сая яг юу болчваа? За, яг одоо л ма. Үй. Йоо, сая яг юу хийж вэ? Ямар ёо, яагаас сурч вэ? Йоо. За, ult аа хийж ай. Ой. Амиа нөхөд ма. За. Энийг бол арай л алж амжихгүй юм байна. За. Ма. За, ер нь ингээд farm даа л яваад байхад ер нь гайгүй юм биш үү дээ. Тэ? За, энд чи одоо юу болж байгаа вэ? За, би бол энийг нь бол хамгаалж чадах юм байна. Өө ёо ёо ёо. За, одоо хоёулаа наа чинь юу? За, энэтэй энэ хоёрт яаж учраа болох вэ? Тэр ингээ онохгүй. Йоо, ямар амар алчаа. Энэ Saber одоо байгалах юм. Энийг одоо яаж яах вэ? Йоо, энэ намайг ult аа дарсныг мэдж байгаа болов уу? Яа. Сая би яагаад тийм тэнэг юм ич? Ма. Ма. Зүгээр бараг энийг алахад бол алтны хэрэг мэрэг байхгүй юм байна дөө. Пүү. За, та бүхэн харсан биз дээ, тий? За, энэ tower ыг авах уу? За, бараг авах юм байна. За. За, ер нь гайгүй ганцаараа push лээд болоод шүү. Энэ critical build гайгүй ч юм уу? Айгүй дажгүй санагдчих шүү. За. Пүү! Ма. Чи чадахгүй би ult аа дараагүй байсан юм. Энэ ult мөлт одоо дахиад уншина гэж. Ма ма яа, гоё болсон та. Энэтэй за үлтгүй юм чи одоо орж мороод одоо амиа хорлоод яах вэ? Зүгээр ингээд л ээж. Би бол зүгээр хөдлөхгүй байгаа зү lane ээсээ. Би бараг нэг ч удаа recall хийсэнгүй те. Юм. Тэгэж самах юм. За, гэхдээ энэ миний critical build айгүй гайгүй яваад байгаа юм шүү. Энэ рүү одоо орно. За, болсон болсон. За, ер нь бол хийх юмаа хийсэн шүү. Энээс одоо зугтаа гаргаад орно олондоо ма яа. Йоо. Йоо, би зүгээр over power болчлоо дөө. За, дахиад нэг tower автахгүй байна гэж найдъя. Пүү! Йоо! Йоо, би зүгээр зугтаж байгаад ult аа дараад орчдөг гэж. Йоо. Гэн. За, ер нь энэ манай Лесли айгу сайн байгаа юм байна. Тэр чирж байгаа манай багийнхан талархаж байна шүү. Пүү, манайх чинь бүр 33 7-той аймар явж байгаа юм шүү дээ, тий. Хүн рүү дайрах үедээ ма сая тэгээд kill мил авахгүй маа. За, тийшээ. Энэ минь одоо ийм цагт дээрлэхгүй шүү дээ одоо. Өө, би юу хийгээд байна guys? Йоо! Жилийн шилдэг сургалт. Би ер нь feeder лээ дээ баг. За, ер нь тэгэл тоглолт тэгэл дуусах тал руу орж байгаа юм шүү дээ. Йоо, сая яг юу үлдвэ? Манай тоглолтын highlight. Энэ Cyclops энэ тэр одоо яагаад байна? Залуу. За. За, одоо ер нь ой, энд байсан юм уу? Пүү! Энэ сая damage мэмэж одоо ой, үй. Йоо, би бүр миний damage гэхдээ арай болоогүй шүү те. Basic attack болсон байна. Миний энэ нэг хоёр л бүр аймар. Тэгээд миний passive бүр аймар damage болчиход байна л да. Ма. Байдаг. За. Одоо энэ рүү үсрэн дээ. А, ийшээ. Йоо. Члаа. Би ямар удаан юм бэ? Би ч мөр угаасаа готлгүй юм шин. За. За, доош очъё дөө. За, тактик бол ер нь айгүй амархан ер зугтах газрын таглаал хүрээд ирэх хэрэгтэй. Ма! Йоо, энэ хэдийн damage аймар болоод би бүр kill авч чадахаа байчлаа. За, одоо юу ч болсон энийг дуусгахад бэлэн. Шууд нөгөө талд нь гарсан. За, тоглосон. Йоо. Пүү! Яаж амьдарч үү? Сая миний ult бүр ямар удаан байваа. За, жижи. Жижи. Я зөгөж ёо. Ёо, зөгөж. За, одоо арай дуусгачих байлгүй дээ. Цөх, ганц цөх. Цөхөөч. Йоо, тийм байлгүй тийм. За. За, ер нь бол миний Твиттер нэг ийм нөхөр байлаа. За, тэгээд энэ бичлэгийг дуустал нь үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай нэз.